Нааша цаашаа бас хүмүүс татах гэсэн чинь болдоггүй, нэг 10к зээлчихэж. Маам гэж юм чи. Аа. Байна, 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 байна. Хэ. Юу нөгөө 50 50 50. Ман чамд нэг ажил ярих гээд маань яах вэ? Лаагер дээрээ баян оюутан хичээлээ орохыг хүлээнэ үстэ. Тэ. Ман чамд нэг ажил ярих гээд байна. Ман нэг 100 га газар авсан. Тэ. Тэрэнд нэг жоохон хэдэн цас дутчаад болдгоо. Чи манай нэг 5к зээлчээч. Тэ. Гөлгийг алах юмсан би. За. За, тэгээ маань дансаа явуулчихлаа юу. За. Мөнгөлөг мөн гэж байгаа чамаг. Ямка нэр ёо. Мань яаругаас салгах гээд халуунаа нүхлүүлчихээ. Ямка барьж байгаа. Байрны түрээс ав байхгүй болчихж байгаа байхгүй. Ой чи ой. Нам зуцаа авалт ямар. Хувьсгалаараа яагаад на парк дээр Хүү Ямка өө өө. Хөөе. Ямка. Ой чи аа. Чи мөн үү? Би одоо надад байж байж ална. Алч. Байж байж та чи алчи. Байж болохгүй цагдаад нөхч байж. За, юу байцгаана? Тайван юу байна? Юу байна? Би чи алах чи байж л та чи. Ой чи тэр энэ хүний машины мөнгө өгч л дөө. Чи барьцаанд нь тавиулсан байл. Чи өгч л дөө чи. Одоо чи энэ машины энэ банкнд хураагаад авчихсан. Мань аав чи шүү дээ. Чи машины өгөлдөө чи. Өгөн штэ. Ямар сүртэй юм бэ өөш. Ямар сүртэй юм бэ өө. Аа? Аа? Хачин царайны жижигхэн машин өгчөөд 210 крон штэ анда. Мань 4 жил мөнгө цуглуулж байгаа авсан штэ. Банк бус чинь манайс нь хураагаад авчлаа штэ. Чи тэг өгч л дөө чи. Өгөн би харин нэг газрын лиценз лиценз хөөсөлдөө тэгээд Өгөө чи тэгээд. Байж дугуй. Бано. Аа, тий мөн штэ мөн он залуу 300 авна авна. Тий бэлэн мөнгөөр штэ бэлэн мөнгөөр. Одоо авна тий. Би туслахаа яваад бэлэн мөнгөтэй шүү заяа. За. Өө чи ланд 300 авах гэдэг юм уу? Тий штэ одоо 300 авах штэ. Аа ямар гоё. Өө чи тэгвэл ланд 300 авч байгаа манайхаа байрны түрээс өгчээч тгөө. Чи зээлээд авсан штэ. Чи 3 сар байрны түрээсийн мөнгө зээлээд авсан. Тэр өгчээч тгөө. Байрны түрээс чи өгшөө юу ясаа? Манай нэг хотын төвд бас нэг 7 өрөө байр авах гээд. Чи юу? За. Тий, тэрэн рүүгээ бас оруулчих шингээчээд. Аа Тэгээ манай болцгоо болцгоо өгч. Тийм байлгүй дээ чи. За за за. Өгчгөл юм биш үү? Тэгээ манд нэг хэрэг байна та хоёроос. За. Манда нэг ийш нааша цаашаа бас хүмүүс татах гэсэн чинь болдгоо нэг 10к зээлчиж. 10 10 10 буй болчих юм. Болно шүү дээ. Чамд байгаа юм. Манд нь бол байна. Байгаа юм. Байна байна. Болно шүү дээ. Байдгүй байт наа чи. Маа гэлгэм маа. Наа чи юу юм? Би олон нийтийн газар байна л да. Энэ энэнээс өөр уруу гарвал чи нээрээ чи энэ ийм буцтай хүн яах юм? Ийм буцтай хүн чи ланд 300 авах юм. Ой за. Мөнгө Айл унаглаа штэ. Хууч уцаа яатсан бэ чи? Уцаа яатсан? Аа харин энэ урагшаа нэг. Би уцаад энэ урагшаа нэг уцаар яваараа яах вэ? Зөө чи бол эсвэл бид хоёрт мөнгө ажил хийгээд өгч. Чи ажилдаа ор заяа. Тхөө. Тэр бүр ажлыг чи олчлоо. Олчлоо. Аль нааш нэр нэг ийм зам байна чамд. За чи ингэж л өрөөд за. Чи М маркетээс сүлжээ дэлгүүр мэдэх үү? Мэднэ штэ, бүхэн л мэддэг штэ тэр дэлгүүрийг чи. Тэднийх ингэж байгаа юм байна заяа. 50 шилдэг цагийн ажилтан шалгаруулж авч байгаа юм байна. За чи юу Чи тэнд очоод анкет бөглөөд чи яаж иж байгаа тэнд ороодох. Захирал нь юм байна. Юу яриа юм бэ? Би чи захирлыг яаж танд Очоод сонгон шалгаруулалтанд нь ороод заяа. Шилдэг 50 ажилтных нь нэг болоод. Тэгэл тэр 50-д чи тэнцэл бол тэгэл азийн хот зүгээр тэнгэрийн умдаг атгасан гэсэн үг заяа. Чи тэрэнд орлоо бол хараа. Чи 3 сарын дотор 350 цаг ажиллаад ямар ч асуудалгүй ажиллах юм бол чамд аймар олон бэлэг өгөх гээд байгаа Чи хараа чи оюутан биз дээ. А оюутан тэгсэн хэрнээ ажил хийнэ. За мөнгөтэй болно, цалин өндөр авна. Хэрвээ тэгээд юу 8 сарын 5-наас 9 сарын 30-ны хүртэл сайн ажиллах юм бол цаашдаа өшөө нэмээд ингээ ажиллаж болно. Чамайг тэр цаана аймар их бэлэг өгөх гээд ядаж чи тэндээс манай хоёртой бартраар нь гараад. Усан бассейн эрх, жим эрх тэр хоёроо ядаж бид хоёр төгөөд чи Netflix эрх, Canva эрх, M Plus эрх өөр юу юу ч одоо тэр зөндөө олон юм байна заяа. Netflix-ийн захирал нь юм байна. Уцаа чи энэ хараа энэ ажилдгүй бодсон шүү дээ. Чи энэ ажилдгүй бодсон энийг хаяач нан. Ой! Чи охин энэ угаасаа ажилдгүй утсаар яах юм чи хогч юм уу? Шичлээ шүү дээ. Хугацаа угаасаа ажилдгүй утсаар яах юм? Эвдчихээ угаасаа наа чи. За явъя ажилд ор хурдал. Одоо бүртгэл нь дуусах гээд байна. Ерөөсөө 7 сарын 22-ноос 7 сарын 26 хүртэл 4 хоног. Явъя. Одоо гялс хурд. Явъя л та тэгээд. Явъя. Байж л да би хуцаа аваад байгаа юм да. Хурдлаач.. Ажилд орох гэж байгаа юм дээгүүрхээ сольчих л доо. Хөө. Ямар. За хурд. Аа. Хурдаач дээ чи. Хурд явъя. За л та. Худлаа. Чи дүрэнд нь оруулаад. Чи яаваа? Чи хурдлаач. Нүүр гараа толгой молгоогоо жоохон норгоцох юм байна. Чи ямар гэртэй байгаа юм штэ чи яана. Чи парк штэ. За болно явъя юу. Жимби юу? Жимбгэр байна явъя. явъя. Захирал нь намайг одоо танин да. За битгий буцаад явъя ялц. А? Явъя. Яава. Хаал гэр орноо түгжээгүй. Юу гэр орон? Хамгаалагч нь загнаад байдаг юм аа. Хурдлаа явъя. Дарга ирсэн юм уу манайхаа? Ирсэн над руу ярьгээ хэлчээрээ. А? За ажиллая ажиллая. Сайн байна уу? Сайн байна уу? M Mart шилдэг ажилтан Ямка. Аа за. Юу энийг бичиж хандаа. Энэ л юм уу те? Тий. За. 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 Тавтай сайхан хүлхээрээ. Аа за баярлалаа. Шилдгийн шилдэг ажилтан Ямка. Аа за. M Mart. Баярлалаа. Баярлалаа. За манайхаа ажиллаа шүү, ажиллаа шүү, ажиллаа шүү.